бүсчлэн зохион байгуулж байгаа. Өнгөрсөн өдрүүдэд Монгол Ардын Хувьсгал намын дэдарга Монгол Улсын шадар сайд хэрвэж тавгаар ахлуусан намын ажлын хэсгийнхэн баруун бүсийн шударгаасны айныг өрнүүлэн ард түмнийхээ үгийг сонсон 5 аймгийн 29 суманд ажиллаад ирлээ. Монгол Ардын Хувьсгал нам 2014 онд ард түмнээ сонсох шударгаасны айнаа үргэлжлүүлэх зорилт тавьж, үүнийхээ хүрээнд ийхүү Монгол орноо 6 бүс хуваа, ажлын хэсгүүд аймаг Сум Багуурт хүрч ирсэн. Монгол Ардын Хувьсгал намын дэд дараага тэрвэж тавгаар ахласан ажлын хэсгийн шударгаасны ая өөрөнгөө айдас эхлэж, Сум Багуурт хүрч иргэдийнхээ дуу хоолойг сонсгох. Энэ ингээд хилцүүлгийн явцад ингээд үзэж байхад бол ард түмнээс ирсэн самдуудын ихэнх нь давхарцсан доогоор ихэнх нь багж 67% нь Монгол улс ардчил зах зээлийн замаар хөгжиж хүний эрх хэрэгчлөөний төлөө ажиллаж байгаа талаар бичснээс гадна нөгөө тал нь болсон сахилах хариуцлага дэгжүүрмийн талаар сүүлийн 20 гаруй жил туулийн хангалтгүй байна гэсэн тийм саналууд ирсэн л дээ. Ийм учраас Монгол Ардын Хувьсгалт намын энэ жилийн шударга ёсоо нэг талаасаа нөгөө талаасаа би Монгол Улсын шадар сайд шинжилгээний засгийн газрын хоёр дахь хүний хувьд Монгол Улсад сахилах хариуцлага дийжүүрэн тогтоох асуудал маш чухал юм байна гэдэг ийм одоо дүгнэлтэнд хүрч энэ жил бол бид сахилах хариуцлага дийжүүрмийн талаар ихээхэн ажлыг зохион байгуулах шаардлагатай. Үнэхээр өнгөрсөн оны шударгасны аяны үеэр иргэд дэгжурамтай хуулаа сахиж ард түмнийхээ амьдралыг дээшлүүлэх, байгаль дэлхийгээ харьлан хамгаалах талаар өөрсдийн үзэл бодлоо түлхүү илэрхийлж байсан бол энэ жил шударгасны аяны хүрээнд иргэд хөдөлмөрчид сахилах хариуцлагыг шат шатандаа мөрдөн хэвжүүлэх шаардлагатай байгааг онцолж байлаа. Хамгийн түрүүнд ард түмнээ төлөөлөн улсын хурал зугаа гишүүд хариуцлагатай байхыг сануулж байлаа. Өнгөрсөн 76 бол одоо ерөөсөө үндэмийг хариуцлахгүй амин гэж бодоод яагаад үгэж өөрөө 34 жилийн насгүй байж 34 жилийн гэрээ хийжээ. Тэгээ хариуцлага үү гэдэг нь та нар одоо 30 жил болох нь амтай явах нь нэрлж байхгүй шүү дээ. Тэгээд энэ уулын хаар цогоо нэрчмсэж хариуцлаж авцгаа. Өр хүүхдүүдээ өөрснийгөө одоо гадаадад мөнгө төгрөгөө хийчихэв. Тэгтээ эцээ эцэст нэгэн насны үүтээ бид хуулийн зах хэлтий. Та нар хууль гаргахын зэрэг тэр их хөрөлтөнд бас бидний нэг зөв нэг толгойтаас нэг 4 жил ажилладаг биднэрт бас нэг толгойтой нэг хууль хэрэгжүүлдэг. Нэг гишүүн харж байхад нэг юм уучсан. Нэг гишүүн харж байхад нэг кинонд дөрмжсэн. Энэ манай аймгийн ирээдүйд энэ асар багш төхөөрөмжөд өгөх хэрэгтэй юу нэг эхний аппарат дэшин байхгүй. Харин одоо энэ жирээс нэг машинтай болж байгаа. Өрх нэмэлгүй. Манай Улаанбаатарыг ингээд очихоор нэг харамсах сэтгэл төрж дээ. Юундын гүйл одоо бүх хайг аадагсан гадаа хүсэх хэрэгчсэн. Дандаа гадаа. Вирус юмр орч чаддаггүй. Ийхүү аймгийн төвүүдийн төв театр цугласан ард иргэдтэй уулзалт хийн. Санал хүсэлтийг нь сонсож явснаас гадна иргэн бүртээ хурч тэднийхээ үгийг сонсохын тулд хөдөөний малчны хотод Сумын төвийн өрх айлд зочлон шударгасны аян баруун аймагуудад өрнөлөө. Монгол хүний уужим ухаан зочломтгой зан орсон айлбарт халуун дулаан уур амьсгал бүрдүүлж улс орныхоо сайн сайхан шударгасны төлөө зарж яваа Монгол Ардын Хувьсгалт намын гишүүд төлөөлөгчд чин сэтгэлийн үгээр дайх уур амьсгал бүрдүүлж байлаа. Тус болдгоо одоо цаахан би чи нэг ноосон бүр бид чи одоо боломж чаддгүй байл шүү дээ. Цагаан сар болоод орсон. Цагаан сар болоод орсон. Нуу цагаан сарынхаа юм бид гэхэд. Тэгсэн чинь одоо мөнгө юм юу болно? Нөгөө ноос норон сүлэрсэн гэдэг чинь банкнд дахгүй дас зүдэртэл яг тийм аа яасан. Тэгсэн чинь өөр юм 600 мянган зэрэг ороод ирсэн гэдэг чинь бид нарт болоо 110 салиар хийсэн. Тэгэл хангалттай. Уг нь бол хуучин чинь бол ноос ерөөсөн борлогддгүй байлаа тийм ээ. Борлогддохгүй. Одоо цусны чинь заримдаа зур их холхон суултар хийгээдтэй тэнд орхичод явт. Орсон байсан. Ийхүү Монгол Ардын Хувьсгалт намын баруун бүсийн шударгасны аяны хүрээнд өрхөнгөө аяа онгороо завхан увас Арханга аймгуудын 29 сумын 4000 гаруй иргэд хөдөлмөрчдтэй уулзалт хийж тэдний санал хүсэлт шүүмжлэл бүрийг бүлээн авч ажиллаа. Аяны хүрээнд иргэд малчин түмнээс гарсан санал хүсэлт Монгол Ардын Хувьсгалт намын үйлчлэл болжооны хурлаар хэлэлцэн намын цаашдын бодлого зорилт мөрийн хөтөлбөр дэвсэн ажиллагаа Монгол Ардын Хувьсгалт намын хамгийн эхний ярилцлагаар боломжжиж байсан юм а.